Улсын хурлын дарга эрхэм гүшүүдтэй улсын хурлын гишүүн байж авсан нарын 18 гишүүнээс 2016 оны 12 дугаар сарын 28-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн хөрөнгө оруулалтын банкны тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг улсын хурлын 2022 оны 10 дугаар сарын 30-ны өдөр 2023 оны 1-р сарын 5-6-ны өдрүүдийн чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцсэн шийдвэрлэж эцсийн хэлэлцүүлэгт бэлдгүүлэхээр эдийн засгийн байнгын орон шилжүүлсэн. Тус байнгын ороон 2023 оны 1-р сарын 14-ний хуралдаанаараа Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42-р зүйлд заасныг баримтлан дээрх хуулийн төслүүдийн эцсийн хэлэлцүүлгийг явууллаа. Чуулганы нэгдсэн хуралдаанаар дээрх хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед хуралдаан даргагчаа санал хураалж явуулахгүйгээр төслийн зарим зүйл заалтыг гүйцэн боловсруулахаар байнгын ороон шилжүүлсний дагуу ажлын хэсэг төслийн 10-25-р зүйлүүдэд заасан Монгол банк санхүүгийн зохицуулах хороноос хамтран батлах журмуудын ерөнхий зохицуулалтыг дэлгэрэнгүй тусгасан зарчим зүрхтэй саналын томьёолоодыг бэлтгэснэг Монгол Улс Их Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42-р зүйлийн 42-ийн 1-т заасныг үндэслэн санал хураалж явуулахад байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн. Хуралдааны нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан зарчмын зөрүүтэй саналуудыг төсөлд нэмж тусхан төслийн агуулга зарчмыг алдагдуулахгүйгээр үг хэллэг дэс дараалал хууль зүйн техникийн шинжтэй засваруудыг хийж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн төсөл болон байнгын орооны хуралдаанаар дэмжигдсэн зарчмын зөрүүтэй саналын томьёолуудыг байнгын хорооны танилцуулгын та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ хөрөнгө оруулалтын банкны тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн банкны тухай хуульд нэмэлт оруулах тухай, үнд цаасны зах зээлийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, банкны дах мөнгөн хадгаламжийн даатгалын тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслүүдийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх эдийн засгийн байнгын хорооны танилцуулгыг хэлэлцэж шийдвэрлж хуулийн төслүүдийг баталчихыг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа. За байнгын орооны